Нөгөө нэг зуны өглөөний нараан гээд дуу байдаг штэ. Тэр дуу шиг. Гайхалтай сайхан тавцан өглөө болж байна. Би тэгээд одоо эмнэлэг орж шинжилгээ өгөх гээд явж байна. <coughs> Ямар ямар халуун юм бэ? Өөр хот руу явах болохоор намайг үлээ ирээрэй гэсэн. Тэгээд үлээ ирээрэй гэсэн. Тэгээд цусны шинжилгээ болохоор аймар эрт гарч ийн. Уул нь ч би 5 гэж боссон л доо. Гэхдээ одоо 8 болж байна. 5-аас 6 хүртэл хэвтээд, тэгээ 6-аас хойш босоод, тэгээд үсээ угаахгүйгээр усанд орчоод, тэгээд нүрээ будагсаар байтал бүр 10 мянган жил болоод, тэгээ одоо явж гинөө, өлөн ирээрэй гээл өлсөөд байх юм уу. Тэгээ ийм манайх миксертэй болоод, тэгээ би өглөөдөө банан, тэгээд чай үр, тэгээд буузай, тэгээ үсцээтэй шейк уух гэж байгаа. Тэгээ ер нь бол өглөөдөө нөгөө хүнд бид хоёр нөгөө оройдч моридохоор шууд GS-ийн хоол аваад идчихдэг байхгүй. Тэрийгээ жоохон больё гэж бодоод байгаа. Одоо нөгөө нэг энэ модны тоосчлт моосчлт аймар их болчихсон болохоор гарч ирээ шууд харс хөдлөөд байгаа байхгүй юу. Тэгээд яг энэ нөгөө би сая автобуснаас угс хоцорсон юм уу? Яг гарч ирж байхад автобус яг явж таарад. Тэгээд Джейс мэс юм аваад иддэг. Тэгээ мөнгөнд ч гэсэн жоохон хэмнэлттэй байх гээд бид хоёр харин миксер авсан. Ибо өнөөдөр ажилд эрт явцсан болохоор би ганцаараа л явж байна. Уул нь хамтдаа юу яах чийсэн. Шинжилгээ өгчихсөн байхгүй, тэгсэн чи Ибо ажилдаа болцсон. Ганцаараа яваад өгчээ дөө гэж одоо байж байна да. За, тэгээ удахгүй уулзъя. Баяртай. Үй нэг шинэ болсон юм. Энэ зурган дээр болон гоё гардیں۔ Бичлэгэн дээр нэг юм дүлзэн харагдах юм. Галтаас юм л. За, ямар ч ирсэн. Энэ нөгөө нэг манай хот байдгүй юм уу? Чоноон гээд манай хажуу талын хотод байдаг байхгүй. Тэгээд хэл мэддэггүй гэж дээ, одоо ч мэдэхгүй л. Тэгэхдээ яг уу бүр яг ойлгодоггүй байхдаа үзүүлжсэн, нөгөө нэг олгооноос олгойдож ирээд, тэгээд нөгөө нэг Монгол орчуулагчтай эмнэлэг хайгаа тэгээд үзүүлжсэн байхгүй. Тэгээд энд Монгол орчуулагч хэдий. Тэгээд тэр их ч аймар хөөрхөн эл залгасан, хүрээд ирээ хүрээд ирээ л гээд байх. Би эсийн шинжилгээ өгье гэж бодож бодож явж явж байгаад нэг сард ч илүү 2 сард, за их чи би яг дараагийн бүтэн сайнд биш ээ, дараагийн 5 дахьд очно гэсэн чи за гээд тэг би морьсон за. Тэгээ өчигдөр залгасан чинь би таныг харин морьсон шүү гэсэн чинь тий, харин чи нам морьчлаа л гэж гэсэн. Тэгээд хөөрхөн ажиллана болохоор тэгээд хүрээд ирээ л гэх тийм дөө. Түүний гэхдээ хэлдэг ганц үг нь хүрээд ирээ гэх. Тэгээ би өнөөдөр яа уул хичээлээ тараа явчихдаг байхгүй ажлын өдөр. Тэгээд өнөөдөр цусны шинжилгээ өгөх болохоор дуу яваад болтгоо. Тэгээд нөгөө нэг Солонгост сурж байгаа оюутнууд байвал манайхаа юу штэ, Тэгшонд төрсөн эрүүл мэндийн даатгалд ордог хүмүүс нөгөө нэг үнэгүй аймар олон шинжилгээ өгж байгаа штэ. Тэрийг үргэлж сан. Үнэгүй шинжилгээ өгөх. Яг хэлж дуусах байхад дуудлага орж. Тэгээд эрүүл мэндийн даатгал төлж байгаа юм чинь үзүүлэх хэрэгтэй шүү за манайхаа. Тэгээд би үзүүлэх гээд ирсэн байна оо. Ирсэн байна гэж алхаж байна уу. Тэгээд ойрдоо би нөгөө аймар хөөрхөн турсан байсан чи ойрдоо бүр буцаад аймар тарлаад байгаа байхгүй. Тэгээд ийм ном уншиж байгаа, энэ өлсгийн гайхамшиг гээд тэгээд одоо өлсөх хэрэгтэй гэдгийг ойлгоод одоо өлсөхөөс өө. Миний энэ нүд нөгөө нэг уйлаад энэ юм үлдсэн юм шиг аймар сонирхол үлдсэнгээ эсвэл би аймар юм сэжгийн сурсан юм лөө. За. Тэгээд эндээс гараад та нартайгаа уулзъя. Баяртай.. Мөнгө төлөх байх гэж бодсон чинь нөгөө нэг улсаас үнэгүй өгж байгаа авж байгаа шинжилгээ болохоор үнэгүй гээд ямар ч мөнгө өгсөнгүй. Тэгээд дараа нь цөсний шинжилгээ, тэгээ нөгөө нэг юуны шинжилгээ, урьдчилан сэргийлэх шинжилгээнийх нь хариу шуудангаар ирдэг гэнэ. Тэгээд яасны дараа өгчхөөд яна руу эгч рүү явуулчих юм байна. Би тэгээ амар сайхан эмчээ эмчээхгүй хичээ мэгчээгээл угаасаа сайн юм байт юм уу. За тэгээ дэглэм бариад угаасаа нэг юм идээгүй байсан болохоор шууд ганцаараа юм идсэн. Хагас Солонгост ирэхэд ганцаараа юм идэхэд амар эвгүй байдаг гэсэн чинь одоо бүр дасчаж дээ. Тэгээд л сайхан идэж өгч юм чаа. За ирсэн. Тэгээ гэртээ ирж хувцас сольчоод одоо ажилдаа явж байна. Йоо, гадаа чинь яасан ч халуун юм бэ. Тэгэхээр гар утасныхаа ажил дээр очичоод дараа нь нөгөө нэг шөнийн клубийн ажил руу явна. Автобусаараа очъё да. Өө 3 минут гинэ. За ингээд өнөөдрийн сүүлийнхээ ажил дээр ирлээ. Ирсэн байна. Тэгээд одоо ажилдаа орлоо. Өнөөдөр надтай хамт байсан та нартай баярлалаа. Би та нарт нэг юм хэлэхэд би хөөрхөн шүү. Би ихтэй яг энэ толинд харагдаж байгаа шиг хөөрхөн харагдах байх, камер эргүүлээд та. А ингэсэн ч бүр дүлзэн харагдаж байгаа юм байна. Гэхдээ яг хуу зүгээр хөөрхөн байна. За тэгээд миний бичлэгийг хүлээдэхэд баярлалаа. Тэгээд өнөөдөр надад нэг юм хийгээгүй ч гэсэн хамт байсанд баярлалаа. Энэ хүртэл үзсэнд баярлалаа. Энэ хүртэл үзээд яг энэ дуустал нь үзсэн бол комментэн дээр нэг гэсэн коммент үлдээгээрэй. Яг дуустал нь үзсэн бол шүү. Гүйл гэж үзсэн байваа. За гүйл гэж үзсэн чи явахтай үзсэн л болоо, баярлалаа.